нэг маш чухал хуулийн төсөл орж ирж байгаа маа. Энэ альва байгууллага, альва системийн бүтц зохион байгуулалт гэдэг бол өөрөө тэр цаашдын ирээдүйн хөгжил төвчлөхийн бас үндэс суурь байдаг. Утгатай Монгол улсын засаг захиргааг нутаг дэвсгэрийг харна гэдэг бол маш том чухал асуудал. Энэ энэ дээр маш олон асуулт байгаа. Тэгээд тодорхой ганц зөрхөн асуултыг асуучих. Ер нь засаг захиргааны бүтцийн хувьд хамтран нэгдэх, нийлэх, илүү томрох, эрх ашигаа уялдуулах гэдэг бол хамгийн чухал асуудал. Гэхдээ улс төрийн нөхцөл байдал олон зүйлийг харахаар энэ өөрөө бас тийм цаашаа явахд бас хэцүү асуудал юм шиг байна лээ. А тэгэхээр энэ дээр тодорхой асуулт нь ер нь засаг захиргаа нутаг дэвсгэр гэдэг хоёр зүйл яг давхцаж байх ёстой юу? Асуух гээд байгаа санаа нь төрийн үйлчлэгээ хүрэх олон засаг захиргааны бүтцээ давнаад хэдэн засаг захиргааны нэгжийг нэгтгэс нэг нутаг дэвсгэр буюу эдийн засгийн бүсчлэлийн асуудал, эдийн засгаараа хамтран ажиллах асуудал нь эндийг яаж тусгагдж байгаа вэ? Тэрэн дээр ийм экс дэвшил болсон зүйл заалт байна уу? Буюу засаг захиргаа нь хэвээрээ байгаад эдийн засаг нутаг дэвсгэрээр илүү томорч нэгдэх боломж болцоо юу байгаа вэ гэж. Хоёрдугаарт нь энэ хуулийн бас үжил санааг харьцангуй орон нутг руу бие даасан байдал, орон нутгийн бие даасан байдлыг нэмэгдүүлэхэд чиглэж байгаа гэж энэ хуулийн төслийн санаачилгчид болоод хэлж байгаа бол зүйл заалтууд нь бас тэр тал руу зүйлүүд байх шиг байна лээ. Яг гоо бие даасан байдал гэдэг бол манайх нэгдмэл улс юм чи харьцангуй бие даасан байдлын тухай ойлголт байх. Гэхдээ тэнд ингээд эрх мэдэл шилжүүлж бие даасан байхын нөгөө талд нь бас тэнд илүү чадамжих, илүү ёс зүй өөрөг хариуцлагатай байх талд нь ямар зүйл заалт өгж байгаа вэ? Орон нутгийн бие даасан байдал гэдэг нь миний хувьд бол маш ихээр дэмжиж байгаа. Гэхдээ тэнд бас эрх мэдэл шилжихийн хэрээр тэнд дураараа дургаа гэсүү бас биш болж хуурах бах. Энэ чинь нэгдмэл улс. Тийм болохоор тэр чадамжийг нь дээшлүүлэх, өөрөг хариуцлагыг нь дээшлүүлэх чиглэлд бас зүйл заалтууд орох шаардлагатай байна. Энэ чиглэлд бас ямар зүйл байна? Гуравдугаарт нь ер нь дахиад нэгдмэл улс гэдгийнхаа үүднээс энэ засаг захиргааны нэгжүүдийг ирэмбэлж сайнын сайн, муугийн муу гэж ингэж үнэлж дүгнэдэг нэгдсэн системийн тухай зүйл энэ хуулийн зүйл заалтанд байхгүй байна лээ. Энэ одоо тийм хуулийн үжил санаатаа харшилна гэж үзэж иймэрхүү зүйл заалт байхгүй юу? Аль эсвэл ийм зүйл заалт оруулах боломжтой юу? Аймаг сум дүүргийн нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч юм. За мэдээж 4 жилдээ улс төрийн сонгуулиараа дүнгээ тавиул нарт иргэдээс. А тэгвэл нөгөө талд нь төрөөс нэгдсэн төсвөөс баг татаас авдаг болвол сайн гэж үзэх. Гэхмээр маш олон орон нутгад ажлын байр бий болох, орон нутгад хүн ам хэтих цөөрөхгүй байх, энэ тал тавтаа тогтоо орчин төрөө үйлчлэгээ биелүүлэх энийгээр Монгол улсын хэмжээнд бүгдийг ингэж индексжүүлэх ч юм уу да тийм. Нэг тийм үнэлгээний систем хэрвээ байвал яах вэ? Тэгвэл бас энэ нэгдсэн улсын хувь дахиад энэ орон нутгийн бие даасан байдал гэдэг зүйлийг нэг гараараа өгж байгаагийн нөгөө талд нь бас өөрөг хариуцлага, сайнын сайн, муугийн муу гэх ийм олон зүйлсүүд бас байж болох шиг иймэрхүү асуултууд байна. За, Жомын урлагийн зохиогч шүү. За, би сүүлийн асуултаас нь эхэлж хариулъя. Цогт хөрөлөх шүү нэ. Манай ажлын дэд хэсгийн ч гэсэн бас нэмэрээ би зарим зүйлийн дутуу орхиж магадгүй. Төслийн 80 дугаар одоо зүйлдээ төрөөс нэгжид тавих хяналт дараах хэлбэртэй байна гэд 6 одоо заалтыг зааж өгсөө. Төр бас энэ нэгжид тавих хяналтаа хийнэ. За, бусад заалтууд дээр ч гэсэн нэгжээс төрийн өмнө хүлээх одоо харилцан үйлдэх асуудлууд бол заалтууд бол бий. Гэхдээ тусга энэ зүйлдер бид нар бол хууль тогтоомжоор нутгийн удирдлагын одоо удирдлагын эрх хэмжээг тогтоож өгнө. Гаргаж байгаа шийдвэр хэм хэмжээ тогтоосон актын бүртгэн, шийдвэрт хориг тавина, хууль заасан үндслэл журмын дагуу тараана, үүссэн маргааныг шийдвэрлэнэ, хууль заасан бусад хяналт гээд энэ чиглэлээрээ бид төв болоод орон нутгаа нэгжээ хянах энэ эрх мэдлээ бол тусгайлан одоо бас анх удаа ингэж системчил зааж өгсөн байгаа. За, хоёрдугаар тэр таны хэлдэг засаг захиргааны нутгийн нэгжийн асуудал хөндөж ин зүв зүйтэй асуудлаа. Ер нь бид нэр энд мэрэгжлийн хүмүүсийн оролцоогоор маш их одоо анхаарал татсан. Ер нь улсын их хурлын дарга энэ үндс суульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн асуудлаа мэрэгжлийн хүмүүсийн оролцоог хөл төгтөх үйл явцад түлхүү оруулсныг бид нар бас яг энд адилхан баримтлсан. Одоо Монголын урдаа барьдаг хүмүүс л одоо таа бүхний наад урдлч сууж байна. Эднийхээ оюуны одоо боломжийг бүгдийг нь ажиллаж байгаа. Гадна талаас гэсэн энэ олон жилийн хугацаанд өгсөн саналууд тусгагдсан байна. Тэгэхээр засаг захиргааны нутгийн нэгж гэж юу юм бэ гэж бас бид нар зөв ойлгох нь зөв.
Ягаад гэвэл энэ бол Монгол улсын төрн хүн амаа нутаг дэвсгэрээ засаглах гэж байгаа асуудал уу? Илүү статик буюу тогтвортой. Тодорхой нутаг дэвсгэртэй шүү дээ энэ улс чинь. Энэ нутаг дэвсгэрээ тодорхой хуваарлаад тэр хүн амаа тэр хүрээнд нь засаглах тухай асуудал. А таны хэлдэг эдийн засгийн мужилтай холбоотой асуудал бол хот тосгон дээр илүү явдаг. Бусад улс орн бол хот тосгон дээрээ суурилсан нэгжээ хийсэн байдаг. А Монголд бол хот тосгоны уламжлал нь өөрөө суурин амьдрал нь байхгүй учраас нэгжээ эхэлж хийсэн. Одоо манай судлаачд хэлдэг зохиомол байдлаар эхэлж одоо тэр нь төрүүлж явсан. Бусад улсуудаас жоохон өөр ингээ парадокс маягийн юм болчиход байгаа. Тэгэхээр энэ дамсан юм байна. Одоо жишээлбэл манай Улаанбаатар хот дээр асуудал байгаа. Дүүрэг гэдгийг бол одоо Америкт бол тойрог дистрикт гэдэг. Тэр нь үйлчлэгээний тойрог уу юу? Нөгөө нэгж дамсан байдаг. Нэгж дамсан уу цагдаагийн тойрог, сургуулийн тойрог, галт төмрийн тойрог, үйлчлэгээний тойрогуд байдаг. Тэгэхээр таны энэ хэлж байгаа асуудлууд ер нь бол энэ хууль гарсны дараа хот тосгоны одоо чиг үүргийг шилжүүлэх асуудал харилцаанд тусгагдсан байгаа. Тэгэхээр энэ дээр бид энэ нэгжүүдийг бас томруулахгүйгээр бас зарим асуудлуудыг шийдэж болохгүй болчиход байгаа. Одоо дүүргийг бол бид нар жижиглэх яриад байдаг. Уг нь зүүн дүүргээ томсгоод тэгээд хотуудыг улаан нийслэлийг бол магадгүй задлах шаардлага байж магадгүй байгаа байхгүй юу? Жишээ. Тэгээд үйлчлэгээ жишээлбэл сургууль цагдаагийн гэхэд бол хэдэн хотыг дамнуулаад хийж магадгүй гэдэг чинь энэ гэхдээ олон янз байгаа. Тэгээд би энэ дээр дэд хэсгийг бас нэмж одоо бас цогтгэрэл гүшүүн дэлхийг бас үсэж байна. За одоо эрхэм гүшүүн Тэмүүлэнгийн ган зэрэг. А за одынгийн цогтгэрэл гүшүүн. 1 минут тодруулъя. За сайн дээр эдийн засгийн асуудал хот тосгонтой холбоотой гэдэг дээр яг тайлбар бас хэлэх ёстой байсан баг. Гэхдээ тэр бол арай л жоохон дутмаг л болчиход байна л да. Зөвхөн одоо энгийн жишээ хэлэхдээ одоо энэ Төв аймгийн Хойтлын сумд, Сэлэнгийн Уртлын сумд ингээд төмсний кластер, төмсний аж ахуйнууд хоёр сум байтал хоёр аймагт орчихсон. Эдгээр чинь эдийн засаг захиргаа тусдаа гэхэд эдийн засгаараа нэгдмээр байгаа хөөхгүй. Улсын төсвийн хөрөнгө оруулалт олон зүйч гэсэн энийн дээр. Дахиад дээрэс нь одоо энэ орхны хөндгий гэхэд айргны бүс нутгаас аваад эн чинь засаг захиргаанд тоогдчиход байгааг эн чинь зөвхөн хот тосгоны харилцаагаар энийг шийдвэрлэх боломжгүй санагддаг юм. Энийн дээр бол заавал энэ альва эдийн энэ засаг захиргааны бүтц чинь эдийн засгийн утас бие даан гэдэг чинь эдийн засгаараа бие даахгүйгээр эдийн засаггүй бие даах асуудал одоо яг энэ хуулийн амин сүнсэнд эдийн засгаа орхицоо явчихсан. Тэгээ баахан бие даах тухай хараат тус байх тухай харьцангуй бие даах тухай асуудлыг ярихлаар чинь нэг тийм цаана шүү. Ер нь шүү дээ. Тэгэр бол хил зэгсэг дээр л ажиллах гэсэн хууль санаачлагдсанаар харилдаж шүү дээ. Яг хөө нь юуг нь ойлголтын хөвчлэн гэж байгаа. Үндсэн хууль эдийн засаг гэж тусдаа том ойлголт шинжилх юм байна л да. За санал хэллээ.